2017 оны 9-р сард хүн төрөлхтний оюун ухаан сониуч зан чанарын илэрхийлэл болсон нэгэн төсөл дуусгар боллоо. Кассини хэмээх сансрын хөлөг 13 жилийн турш Санчир гараг түүний учир битүүлэг бүслүүр дагуулуудыг судалсны эцэст 2017 оны 9-р сарын 15-ны өдөр үүрэгт ажиллаа дуусган тус гаригийн хийм мандалд улайсан шатаж үгүй болсон юм. Уг төсөл хүн төрөлхтний сансар окторгойд хэрэгжүүлсэн хамгийн амжилттай төслүүдийн нэг бөгөөд 379 мянга орчим зураг, 599 гигабайт хэмжээтэй тоо мэдээлэл дэлхий рүү илгээснээр Санчир гараг Нарны аймгийн гаднах дөрвөн гаригийн хамгийн сайн судлагдсан гараг болсон юм. 1997 оны 10 дугаар сарын 15-нд дэлхийгээс хүрсэн Кассини хөлөг 2004 онд Санчир гарагт хүрэхдээ л түүний учир битүүлэг бүслүүр нь мөсөн хилтерхиинүүдээс бүрддэг гэдгийг бидэнд харуулсан. 2004 оны 12 дугаар сард Кассини хөлөг Санчир гарагийн хамгийн том сар болох Титан дээр тусгай төхөөрөмж буулгаж тэндээс 600 орчим зураг, тоо мэдээлэл илгээснээр тус сарн дээр метанаар бороо орж метан далай тэнгис байдгийг харуулсан юм. Кассини хөлөг бидэнд Нарны аймгийн талаар гүнзгий мэдээлэл өгч эрдэмтдийн баримт мэдээллийг улам баяжуулсан билээ.